23 дугаар өдөр Номон хаан зонхов богд бээр ийн өгүүлрэн тэр мэт мөрийн эрхэм 3 зүйлийн анс дутууг ямар мэт онохын цагт агалгийг шүтснээр хичээлийн хүчийг үүсгэж аштын хүнсээ түргэн бүтээгтэн хүү минүзээ химих тэргүүтэн ишээг татан зохиосон бөгөөд хотол ерөөлийг засах ёсыг довчлон хурааснаар зарилгалваа. Бовоохон гэгэмбэр өчигдрийн газрын хувааруудыг татан зохиосны дараа нийтийн бус очир хүлгэнд хэрхэн суралцах ёсонг айлцсан билээ. Тэр мэд урд номлосон баг дунд төрлөختний мөрийг шүтснээр магад гарахын оюун төрхийн цагт их төрлөختний мөрийг шүтэж улмаар бодийн сэтгэлийн амсуургыг гаргаарай. Хэрвээ бодийн сэтгэлийн амсуурга гарваас хоосон чанарын үзлийг мадлан мэдснээр нууц тарин дор орох хэрэгтэй. Гэвч тэр мэтийн бэлтгэлийг одуулахгүйгээр тарин дор орших ахуул нирван хийгээд таньцшгүй тулсан бодийн арга дорч одохгүй шүү дээ. Энэ нь бяцхан хүү эмнэг догшмор унахлуугаа адил бөгөөд ямар ч ашиггүйн дээр маш аюултай. Хэрвээ та бүхэн мөрийн эрхэм 3 зүйлийн амсуургыг төрүүлсний дараа нууц тарины мөрд орших аваас ялгамжаатай түргэн мөрөөр зорчих болно. Нууц тарины шажин нь бурхтаас чнийн ховор юм а. Тарины ханцшгүй мөрийг шүтэх болвоос нас ахар болсон цөвүүн цагт үл суралцахыг хослон орохын хутгийг олж чадмүй. Тийм учраас та бүхэн магттай тэрхүү мөрд суралцах хэрэгтэй. Гагцхүү муу шалтгааныг арилгахын тухайд дамдин хийгээд очирван тэргүүтний жананд горилох төдийгөр хангалтгүй. Та бүхэн бэлэг чанар төгөлдөр очир багшаас сандуй, дэмчиг, жигжид гих мэд ядан бурхтын асар ариун 4 төрлийн авшгийг хот мандлынх нь хамт хүртэх хэрэгтэй. Энэхүү 4 авшиг нь 4 лагшингийн хөрөнгийг магттай талбидаг болоо. Авшгийн үйс давсан аливаа ам тангараа нүдний цөцгийн мэд сахиж улмаар 2 зэргийн гүнзгий хөтөлбөрийг анхааран авснаар шүтгүй огоот гүйцэд гарын авлагыг тайлбаж байгаа тул анс ихтэй. Хэрвээ тэр мэт мөрөөр зорчих ёсыг сайтар мэдэх нь буйны багш садныг ёсчлон шүтснээр үл суралцахын хослон орохыг хүртлэх судар тарины сайн мөрийн сайтар ойлгосны үр дүн юм а. Гэсэн хэдий ч энд нууц тарины ханцшгүй ирэх авшгийг хүртээгүй олон шавнар бий тул очир хүлгэнд ор суралцах ёс хийгээд үүний газрын хувааруудыг зарилгалахаас наривчлан айлдахгүй болоо. Бусдын үндсийг боловсруулж үйлдэх дор шавийг хураах 4 арга дор хэрхэн суралцах вэ? Судрын аймгийн чимгээс өглөг өгсөнд чинь таны заасан номыг тань авах болно. Яруу өгүүлсэнд чинь таныг даган орох болмоо. Тусыг үйлдэлсний хариуд чинь тус цохилдохыг хүсэх мөн хэмээн зарилгалсан мэт. Боцодва нугууд бусдын тусыг үйлдэх дор хичээж үйлдэх агаад шавийг хураах 4 аргын үүднээс бусдын үндсийг боловсруулж үйлддэг буй за. Тэгээд ч игэл төрлөختн нүгүүд эд таваараар татагдах нь хялбар болоо. Тиймээс мөрийн зэрэгт хөтлөхийн тухайд тэдэнд эхлээд эд таваар өгөх агуул сэтгэл нь баяснаар таны нөхдийн хүрээнд нийлэх юм а. 2 төрлөختний хураахын тухайд ертөнцийн хим химжээ хийгээд ёсон лугаа цохилдсон яриа хөөрөлдөн өрнүүлэх хэрэгтэй. Хамгийн эрхэм нь тэдний эрхтэн хийгээд дуршил лугаа зохилдсоны номыг яруу сонсголтой хэлбэрээр ярианда оруулан номлох ёстой. 3-т шавийн эрхтэн лугаа нийцэж таарсан дээдийн номын мөрийг үзүүлснээр тэр мэтийн мөр дор суралцахад оруулах тусыг үйлдэх юм а. 4-т өөрийн тань заасан номыг анхааран авахудаар оруулахын тусыг үйлдэх буй за. Үүгээр би яриагаа гүйцээж байна. Мөн биебэр хідэн хоногийн өмнө хойшлуулсан бодийн сэтгэлийг зан үйлээр барих ёсыг одоо номлож үлдъя. Бодийн сэтгэлийн зан үйлээр барихын ёс нь үүнд 2 хэсэгтэй. Аваагүй бомтлолыг хэрхэн авах ёсон. 2-т нь авсан бомтлолыг хэрхэн доройтуулахгүй сахих ёсон. Аваагүй бомтлолыг хэрхэн авах ёсон. Хэдийгээр бодийн сэтгэлийг зан үйлээр барихын ёсон гэдэг ч бодийн сэтгэлийн амсалгыг амсснаас хойш санваар төрдөг учиртай ямар ч амслага үгүйгээр хий хоосон үг төдий уншивч өчүүхэн тус болохгүй.
Гэсэн хэдий ч ямар ч амслага төрүүлэхгүйгээр санварыг авах гэвээс авиасыг агуулдаг тул түүнд шамдаж үйлдэх нь айнс ихтэй. Маргааш амслагыг төрүүлсэн нөгөөд бээр зоригдол тэргүүтэн дор шамдаж үйлдэснээр санварыг авах аваас ялгамжаатай орон дор шүтсэн бодийн санварыг олох болмой. Чингээд бодийн сэтгэлийг үүсгэснээр улам дээш нь аривжуулах бөгөөд баталгаажуулаарай. Тэгээд ч бодийн сэтгэлийг үүсгдэг зан үйл нь бэлтгэл үгүй хураангуй хэлбэрээр байдаг. Бас нэг өдөр бүрэн гүйцэд бэлтгэл хийгээд бодтой үйл ажиллагаа хоёрын үүднээс үлддэг дунд зэргийн хэлбэрээр бий. Мөн нэг өдрийн бэлтгэл хийгээд нэг өдрийн бодтой үйл ажиллагааг нь тус тусад нь хайрладаг дэлгэрэнгүй 3 хэлбэрээр байдаг болоо. Өдгөө бид бүхэн хойдох дэлгэрэнгүй ёсоор үйлдэх болно. Угтаа бодийн зэргийн хөтөлбөрийг адилын бодисадын санварыг хайрлахаас өмнө номлодог юм а. Ирэх авшиг хөтөлбөр иш тэргүүтний өмнө одуулах луга барилдуулахгүй харин хойно нь бодийн сэтгэлийг үүсгэдэг үест нийтийн мөрийн зэргийг бүрнээр нь дэлгэрэнгүй номлодог журам байдаг юм. Гэсэн хэдий ч одоо бодмөрийн зэргийн хөтөлбөр лүгээ барилдуулах дор урд нь дэлгэрэнгүй номлосон тул дахин номлоод байх нь шаардлагагүй. Тиймээс энд бэлтгэл номлолыг дэлгэрэнгүй номлох хэрэгцээ үгүй. Бодийн сэтгэлийг үүсгэхийг удирдах байгаа хүмүүс ч гэсэн мөрийн зэргийн номлол руугаа барилдуулсан хийгээд барилдуулаагүй хэлбэрээр айлддаг байх хэрэгтэй. Павонха гэгэмбэр бэлтгэл номын үүсд тахилыг бэлтгэх, мандлын тоог хураах, мөн сойрхол талбисны дараах мандал түнчлэн өмнө нь хотол өдөөлтийг хэрхэн засах тухай товчлон хураасны дараа. Тийм учраас өнөөдөр орой мөн маргааш та бүхэн урд номлосон зоригдол нугууд нь аль чадгаараа давтах хэрэгтэй. Маргааш бид бүхэн лам ялгуулстын хүүгүүд сэлцийг бодийн сэтгэл үүсгэхийн гэрчинд урин залах тул газраа сайдар цэвэрлэж дахил тэргүүтнийг бэлтгэх шаардлагатай. Хүрдэн орчуулагч хааныг гуйлагчингийн ноорхой гэрт ч юм уу эсвэл бохир заваан шороо тоостой оромжинд урин залах нь зохисгүй шүү дээ. Түүнчлэн өнөөдрийн номын чуулганыг гадаасны дараа ном болох газартаа хорхоо шавж тэргүүтнийг хорлож үйлдэлгүйгээр сайтар туужуудаж анхлын сайхан үнэртэй ус цацаж цэцэг өргөж багшийнхаа сэнтийг цэцгийн эрхэс хийгээд их эрднэр чимэглэх бэлтгэлийг үлдээрээ. Урд жовжи бээр төвдүүдийн дахил тааруухан тул бодийн сэтгэлийг үүсгэж чадахгүй байгаа юм хэмээн зарлигласан мэт. Мууган тахилыг үйлдэлгүйгээр өөртөө буй эд хөрөнгийнхөө 6-ны 1-ийг тахилд сахиулж зарцуулж байх ёстой юм. Юутай ч нөхдүүд чинь тахилыг чинь үзээд гайхах хэмжээний тахилыг бэлтгэх хэрэгтэй гэдэг. Маргааш бодтой үйл ажиллагааны үүсд бодийн сэтгэлийг үүсгэх тул чуулганыг хураах, хилэнцгийг арилгах, саад барчдыг амарлуулах тэргүүтнийг үйлдэх хэрэгтэй. Мөн та бүхэн маргааш өглөө ганжуурыг уншаарай. Хэрвээ түүнийг уншиж чадахгүй гэмээн их зөнхөв тонгийн судар тэргүүтнийг унших хэрэгтэй. Харин түүнийг ч уншиж чадахгүй ахвал хурдан уншаач нар жадамб хийгээд сайн галвын судар тэргүүтнийг уншаарай. Басгүй та бүхэн усан байлан, бүднэрт зориулсан байлан мөн часам тэргүүтнийг уншсанаар бодтой үйл ажиллагаанд орох ёстой. ертөнцийн хүмүүс энэ насны баяр цэнгэлд их ач холбогдол өгснөөр тэмдэглэдэг шүү дээ. Нэг жилээр нас хорогцсны баяр болох цагаан сарыг их сүр дуйлаантай тэмдэглэдэг биз дээ. Харин бид бүхэн ханьцшгүй бодийн дээд сэтгэлийг үүсгэснээр их хөлгөний мөрд орсноор ялгуугцтын хүүгүүд болох гэж байгаа тул юунд баясахгүй гэж маргааш та бүхэн гойж гаргалхан зүй мөн сайхан шинэ хувцас өмсөөрэй. Машид гаргагчид номын 3 хувцас ёсоор нь өмсөх хэрэгтэй. Түүнчлэн та нар усанд орж шинэ хувцасаа өмсгөөж мөн бодисадвын санваар хүртэх дор зориулсан өргөл барьцаа мартаж болохгүй. Үүний тухай та бүхэн бурхтын намтраас үзэж болно. Мөн та бүхэн зарилгын ном явагдах газраа игэл хэмээн битгий үзээрэй. Харин 4 үүдтэй орд харш байна хэмээн төсөөлөх ёстой. Тэгээ 4 үүдэнд 4 махаранз өөр өөрсдийнхөө өдий төдий буман боол зарц нарынхаа хамт сахиж байгаа хийгээд эргэн тойронд чинь цагаан зүгийн тэнгэрүүд бодисадвын санваар хүртэхээр хүрлсэн эртгээсэн байна хэмээн бодох хэрэгтэй.
Дөрвөн ханан дээр нь манай бурхан багшийн урдын суралцахын мөр хийгээд ахын үест хэрхэн бодийн явдлыг эдлэж байсан тухай намтрын үйл нь бодтой хөдөлцгөөж байна хэмээн санаарай. Чингээд та бүхэн түүнийг үзснээр эдгээр дор даган байсцгааж ерөөлийг талбагтун. Маргаашийн чуулганы 2 дугаар хэсэгт лам багштан суудлаа барьсны дараа бодийн сэтгэлийг үүсгэхийн суурин чуулганы хураах хийгээд түүтгэрийг сайтар арилгаж үлдэх хэрэгтэй. Бид бүхэн бэлтгэлийг дэлгэрэнгүй үлдэх тул чуулганыг хураах, түүтгэрийг арилгах зоригдол нугуудад шамдаж үлдээрэй. Лам тань бодтой ялж төгснөгдсөн шагжтөв мөн байна хэмээн бодох ёстой. Та бүхэн ламынхаа зааж сургасан зоригдол нугуудыг сайтар тодорхой тайлбарай. Ерөнхийдөө хамаг амьтны тусын тулд Бурхны хутгийг олохыг хүсэх ерөөхийн бодийн сэтгэл юм а. Тэгвэл бодийн сэтгэлийг үүсгэснээр түүний явдал дор сурталцахыг хүсэх нь орхон бодийн сэтгэл болоо. Тэгээд чи ерөөхийн бодийн сэтгэлийг үлгэрлвээс хэн нэгэн энэтхэг явах бэлтгэлээ базаахлуугаа адил болоо. Харин орхон бодийн сэтгэл нь аль хэдийн замдаа гарсан лугаа адил буй. За бодийн сэтгэлийг үүсгэдэг зан үйл нь бодисадвын газраас номлосны дагуу ерөөхүү хийгээд орхуу хоёрыг тус тусад нь хайрладаг. Харин бодисадвын явдалд ороход зарилгасны дагуу ерөөхүү хийгээд орхуу хоёрыг хамт хайрласан хоёр төрлийг ёсон байна. Гэвч тэр хоёрын аль нь ч байсан ялгаагүй шүү дээ. Зарим нь тэр хоёрын ялгамжаа нь төв үзэл болон сэтгэл төдийлтний үзлийн үүднээс хайрладаг гэдэг. Гисэн хэдий ч тэр хоёр үзэл нь бодийн сэтгэлийг үүсгэх тал дээр зөрчилддөггүй юм а. Чингүүл манай ёсоор ерөөхийн бодийн сэтгэлийн санваарыг авах болбоос бодийн сэтгэлийг үүсгэх төдийгөөс түүний явдал дор суралцаж болохгүй гэдэг. Хэрвээ орхон бодийн сэтгэлийг үүсгэх санваарыг авах бол тэр хоёрыг хоёуланг нь үйлдэж чаддаг хэмээн таасан учиртай. Маргааш би та бүхэнд ерөөхүү хийгээд орхон бодийн сэтгэлийг үүсгэх санваарыг нэг дор хайрлах болно. Чингээд бид бүхэн мандал өргөснөөр мөрийн зэргийн ерөөллийг үндэсний дараа их эрдэн мэт бодийн дээд сэтгэлийн эс төрсөн нүгүүд нь төрөх болтугай. Харин төрсөн нүгүүд нь доройтолгүй улам дээш нь аривчих болтугай. Түүнд дараа бид бүхэн эцэг их болсон хамаг амьтад амгалан лугаа төгсөх болтугай хийгээд цогт төгөлдөр ламын минь лагшин баттай хийгээд тэргүүтнийг уншсан болоо. Эцэст нь ялгуусад хоцроолгүй тэргүүтнийг зарилгалснаар гадаалцгаасан юм а. 24-р өдөр. Энэ өдрийн ихэнх хэсэгт бид бүхэн судар ном унших, аль нь дахил тэргүүтнийг өргөсөн буй за. Чингээд Пованха гэгийн суудалтаа залрав. Харин бид бүхэн бэлтгэл номын үйл ажиллагаанд дэлгэрэнгүй дахил өргөснөөр бодийн сэтгэлийг үүсгэх санваарыг айлтгсан болоо. Ингээд бид нар мандал өргөх үед бодийн сэтгэлийг үүсгэх санварын айлтгалд ор зориулсан өргөл барьц нугуудаа тус тусынхаа гарт барьцгаасан юм. Тэгээд мандал өргөснийхоо дараа бид бүхэн өргөл барьц нугуудаа ламынхаа лагшингийн өмнө өргөснөөр овооллого болгов. Пованха гэгэмбэр 3 ертөнцийн номон хаан зонхов богдын ягуураас дурдав. Бодийн сэтгэлийг үүсгэх нь их хүлэгний мөрийн гол мод юм а. Химих тэргүүтнийг татан зохиосон бөгөөд бодийн сэтгэлийг үүсгэсний тус эрдмийг урдын хлуугаа адилаар зарилгалсан бүлгөө. Мөн тэрээр чөлөө учрлыг олгууя бэрхийг айлцсан билээ. Чингээд бид бүхэн зоригдлоо талбацгаасан юм а. Зоригдолдоо бид нар өөрснийхөө эргэн тойронд хамаг амьтан хүрээлүүлэнхэн сууж байна хэмээн төсөөлцгөөсөн болоо. Эцэг тэргүүтэн эр амьтад баруун талд харин их болсон эм хүүстэй амьтад зүүн талд сууцгааж байна хэмээн бодсон бүлгөө. Тэгвэл лам багш минь чадагчийн эрхтийн байдалтай агаад эргэн тойронд нь сайн галвын мянган бурхад тэргүүтнэр хүрээлүүлсэн байна гэмийн төсөөлсөн юм. Тэгээд бид нар морилон саацсан лам хийгээд ялгуугчдын хүүгүүдийн өмнө баруун өвдгөө газарт өвдгөлснөөр аврал одуулцгааж бодийн сэтгэлийг үүсгэсэн ачгүй. Бурхан номын чуулган хэмээх бадгийг 3 удаа уншиж ерөөхүү сэтгэлийн тангарагыг ийн авах нь. Хамаг амьтны орчлонгийн аимшигаас химээх тэргүүтнийг 3 удаа давтсан болоо. Чингээд бодтой үйл ажиллагааны хүрээнд ерөөхүү хийгээд орхон бодийн сэтгэлийг нэгэн зэрэг барих нь
лам ялгуугсад хөвгүүдийн нүгүүд химээх тэргүүтний таалал сойрхлыг урд нь одуулсан боомтлолыг барьснаар 3 удаа давтсан юм а. Өдгөө хүн болсныхоо үрийг оллоо. Би химээх тэргүүтэн дуршлыг үүсгэх хийгээд суртгаалыг барьсан бэлээ. Тэгээд манай лам их эрдэн дээр тэдгээрийн утгыг тайлбарласнаар шавнартаа хандан өгүүлрүүн. Хэрвээ бид бүхэн бодийн сэтгэлийг үүсгэх гэмээн 10 зүгийн машид уужин бурхтын орны сентийн хөдлөх болоо. Чингисэнд бурхтын нөхдүүд учир шалтгааныг нь асуухад цаст төвдийн орны чусаан хэмээх аглагийн оронд лама жамба данзан пэрнлээ жамцын нэгуурын өмнө тэр гэдэг шавнар нь бодийн дээд сэтгэлийг үүсгэсний хүч мөн гэж зарлиглах болно. Тэгэхэд бурхтын нөхдүүд нь тэдний бодийн сэтгэл нь доройтохгүй хийгээд түүний явдлыг огоот төгсгөхийн тухайд ерөөл талбах болмоо. Ингэснээр Пованха гэгэмбэр бодийн сэтгэлийг үүсгэх дор зориулсан өргөл барьцыг аль чадах чинээгээр мутраараа таалсан юм. Дууганч нугуудаж түр амарцгаасан билээ. Өдгөө бид бүхэн бодмөрийн зэргийг номлож сонссны хэмжээшгүй буйны үндэс хийгээд мөн бодийн сэтгэлийг үүсгэсний буйны үндсийг жишиж үзээрэй. 3 цагийн буйны чуулганыг шамдуулахгүй тухайд түүнийгээ майдрын гэгэнд захих нь зүй. Энэхүү твд майдрын гэгийн дээдийн хувилгаан лагшин зохиолоо. Үзүүлэхийн цагт эдгээр буйныхаа үндсийн хүчээр бид бүхэн түүний эхний шавнарын нэг болсноор зарилгынх нь аршааныг төгс хэлэх болмоо. Түүнчлэн бид бүхэн майдрын гэгээнээс өөрсдийнхөө ханцшгүй бодийн бошиг лүндэнг олохын уг дор зориулж үлдэх хэрэгтэй. Харин одоо үүнийг 3 удаа давтсны дараа биебэр та бүгдийн өргөл барьцыг гартаа өргөх үед та нар буйны үндэс маань 8 дахил хийгээд төрийн 7 эрдэн тэргүүтний байдлаар огторгууд хөөрснөөр гандангийн оронд майдрын гэгээний дэргэд буулаа гэж төсөөлөөрэй. Чингэтэл майдрын гэгээмбэр эдгээр буйны үндсийг таалж байна хэмээх бөгөөд улмаар танд ерөөл уншиж байна гэж бодох хэрэгтэй. Хизээ нэгэн цагт очирч суурьнд хийгээд тэр цагт ялгуусны тэргүүтний 2 бадгийг 3 удаа давтсан бөгөөд 3 дахь удаа тэрээр өргөл барьцыг мутраараа өргөсөн буй за. Авсан боомтлолыг хэрхэн доройтуулахгүй сахих ёсон. Үүнд 2 хэсэгтэй ерөөхүйн бодийн сэтгэлийн суртгаал, орхүйн бодийн сэтгэлийн суртгаал. Ерөөхүйн бодийн сэтгэлийн суртгаал нь энэ насандаа үүсгэсэн бодийн сэтгэлийг доройтуулахгүй уг дор суралцах. Хоёрт нь төрөл тутамдаа бодийн сэтгэлээс хацахгүй байхын уг дор суралцах. Энэ насандаа үүсгэсэн бодийн сэтгэлийг доройтуулахгүй уг дор суралцахдаа 4 хэсэгт мөрднөө бодийн сэтгэлийг үүсгэсний тус эрдмийг дурдах. Бодийн сэтгэлийг алдахгүйгээр арвижуулахын тухайд өдөрт 3, шөнө 3 удаа түүнийг барих. Таныг бусад буруутгахын цагт буруутгах этгээдийн тусыг үлдэхгүй хэмээх адилын муу оюуныг төрүүлэхгүйгээр хорих. Бодийн сэтгэлийг арвижуулахын уг дор чуулганыг хураах. Төрөл тутамдаа бодийн сэтгэлээс хагацхгүй байхын уг дор суралцах. Үүнд 2 хэсэгтэй. Дэвчиж үлдэх 4 хар ном нь худал хэлснээр лам хам багш тэргүүтний толгойг эргүүлэх. Бусдын үйлцэн буйнд гимших. Боцодваад уралснаар яруу бусыг өгүүлэх. Үлэмжийн санаа өгүүгээс башир хурамгийг үлдэх. Шүтэж үлдэх 4 цагаан ном нь худал хэлхийг мэдэмсрээр төвчих. Амьтанд башир хурамггүйгээр шудрах санаатай орших. Боцодваа нугуудад багшийн хур мэдлийг үүсгэх бөгөөд тэднийг сайшаах аваас зохистой. Өөрөө биечлэн боловсруулж байгаа амьтдыг туулсан бодийг барих дор оруулах. Орхуйн бодийн сэтгэлийн суртгаал. Пованха гэгэмбэр 18 үндсэн унал хийгээд 46 гишүүн уналаар халдаалгүйгээр бодисадын санваар дор ёсчлон суралцах ёс тэргүүтнийг наривчлан айлдсан болоо. Тэрээр ийн үргэлжлүүлэх нь би танд гитлэх аргыг чинь заасан. Нирван танаас харгалзах гэдгийг мэдэрээ хэмээн зарлигласан мэд.
Та бүхэн ямарваа номлолыг хоосон оруулахгүй тулд анхааран авлагыг аль чадах чинээгээр авах хэрэгтэй. Үлгэрлвээс удалдаачид адуу илжиг тэргүүтэн дор тус тусынх нь даацын хэмжээгээр нь тааруулж ачаа бараагаа ачих мэт болоо. Зарим хүмүүс оюуны чадамжийн хувьд өндөр байдаг. Харин зарим нь дунд зэрэг байдаг шүү дээ. Тэгвэл заримуд нь оюуны хэмжээний хувьд мохоо тул хэмжээл үгээ таарсан анхааран авлагыг аль чадгаараа авцгах хэрэгтэй. Тэгээд ч хамгийн эрхэм анхааран авлага чинь мэдээж бодийн сэтгэл юм аа. Бусад зоригдол нугууд нь бодийн сэтгэлийн нөхөр болдог хэмээн мэдхийн үднээс түүнийг тэтгээрэй. Анхлан та бүхэн буйны багш садныг шүтэх ёсыг ёсчлонгоор үйлдэснээр түүний заасан увдсын утгыг анхааран авах хэрэгтэй. Чингээд та нар чөлөө учрлын шимийг авах хүслийг төрүүлэх ёстой. Хэрвээ түүний шимийг авч чадахгүй болвол энэхүү шүтээ маань өн удаан оршихгүй бөгөөд өгсний дараа хаан төрхөө сонгохч өөрийн ирэхгүй гэлээ. Хэрвээ муу заяанд унахуул түүний зовлон тэсхүүе бэрх шүү дээ. Тиймээс түүнийг аврал хийгээд гитлэх аргыг эрэлцэх хэрэгтэй. Эдийгээр тэдгээр аргуудыг эрэлцснээр муу заяанд хүрэхгүйч сайн заяаны шүтэн ч бас зовлонгүй биш шүү дээ. Сайн заяанд төрөл авсан ч дахин муу заяанд хүрэхгүй байна гэж бараг байхгүй. Тийм учраас та бүхэн тэрхүү ёсыг наривчлан санснаар орчлонгоос гэтлэхийг хүсэх магад гарахыг үүсгээрэй. Тэгээд ч цор ганцаараа нирваны хутгийг олсон ч хангалтгүй. Яагаад гэвэл хамаг амьтан ачид их эцэг ямагт мөний тул болоо хэдгээрийг орхихоос түүний хэрцгий зүйл гэж хаана байх вэ дээ. Тиймээс ганцаараа орчлонгоос гэтлэх нь зохисгүй юм. Эрт орой хизээ нэгэн цагт та бүхэн их хүлэгний мөр дор орох хэрэгтэй л болно. Харин өдгөө их хүлгэнд орох болоо. Гэвч түүний үүдэн зөвхөн бодийн сэтгэлийг үүсгэж ямагтаас харгалзах тул түүнийг үүсгэх арга дор шандах хэрэгтэй. Та бүхэн бодийн сэтгэлийг шамдалгүй амсалгыг гаргах аваас өөрийнхөө зүгээс амьтны тусын тулд өн удаан бэрхшээл хатуужлыг идэх дор дэсвэрлэх ёстой болно. Гэсэн хэдий ч та бүхэн их босон амьтан зүйрлэшгүй зовлонгоор нэрвдэж буй тул үл тэсхийн ялгамжаатай бодийн сэтгэлийн үүднээс их хүлэгний дээд нууц тарины мөрд орох хэрэгтэй. Чингээд бэлэг чанар төгөлдөр очир багшаас боловсруулж үлдэгч дөрвөн эрх авшгийг өртөх ёстой. Ингээд та бүхэн гэгээн гэрэл хийгээд элбийн бие хоёроор хослон орсноор хослон орохын худагт ойртохын бодтой угийг бүтээх болмоо. Цаашид өөрсдийгөө боловсруулж үлдэхийн тухайд үүсгэлийн зэргийг дадуулах тэргүүтнэр нас ахар босон цэгүүн цагт үл суралцахыг хослон оруулахын хутгийг олох хэрэгтэй. Гэвч үүнийг олохын тухайд урд нь та бүхэн тэдгээрийн ойрын уг босон гэгээн гэрэл хийгээд арилсан болон арилаагүй элбийн биеийг бүтээх ёстой. Тэгээд ч тэдгээрийг боловсруулж үлдэхийн тухайд үүсгэлийн зэргийн бүдүүн төдийг эцэст нь магадтай хүргэх хэрэгтэй. Харин үүний урд дөрвөн лагшингийн хөрөнгийг магадтай талбагч асар ариун дөрвөн эрх авшгийг хүртэх ёстой. Түүний ялгамжаатай сав болохын тухайд нийтийн мөр болох бодийн сэтгэлээр үндсээ арилгах тэргүүтнийг урд нь нодуулах хэрэгтэй. Тэгвэл түүний тулд бодийн сэтгэлийг үүсгэхийн уг болсон хамаг амьтныг зовлонгоор нэрвэгдсэн дор үл тэсэх нэгүүлсэнгүй сэтгэлийг төрүүлээрэй. Мөн түүнийг төрүүлэхийн эхний суурь нь өөрөө орчлонгийн нийт болон өрмөцийн зовлонгийн дор үл тэсхийн магад гарахыг төрүүлэх ёстой. Түүнчлэн түүний өмнө муу заяаны орчлонгоос айн жигээмшрэн хэрэгтэй. Хэрвээ та бүхэн үлийн үр хийгээд хизээ өгөхийн болцоо үгийг үл санаваас тэдгээрийг баттай төрүүлж чадахгүй. Тийм учраас та бүхэн тэдгээрийг үүсгэх ёстой. Харин тэдгээр мөр дор орохын оюуныг төрүүлэхийн уг нь чөлөө учрлын тус их. Түүнийг олох үе бэрхийг санах ямагт мөн эдгээр бүгд нь буйны багш садныг санаа хийгээд үүлээр ёсчлон шүтгэхээс харгалзмаа. Тийм учраас та бүхэн анхлан өндөр газарт шууд гарахгүй шүү дээ. Та бүхэн багш садныг шүтэх ёсноос дараалан оюунаа судалснаар ямарваа нэгэн сэдвийг тодорхой хугацаанд
үндэстэй төрөх хүртэл нь үйлдэх ёстой. Иймд та нар мөрийн зэргийн эхлэл болсон багш садныг шүтэх ёсноос барьснаар нижгээд зоригдлын аймгийн амсалгыг гаргах хэрэгтэй. Үүний дараа та бүхэн шударгатан боловсруулах бясалгалыг үйлдэх ёстой. Гэвч амслаг гаргаж амжаагүй байгаа зоригдлын аймгийг зориуд нь судлаарай. Бид бүхэн энэ нэгэн насандаа бүрэн эндүрэл лүгээ хагтсан бөгөөд хэр үгүй судар тарны шажин лугаа учирсан өдгөө цагт нууц тарин дор авиасыг агуулахгүй гэмээн түүнээс харамсалтай зүйл гэж байх уу? Яагаад бид бүхэн сандуй дэмчиг жигжид гурийн аль нэгнийх нь үүсгэлийн болон төгсгөлийн зэргийн шударгатан боловсруулах бясалгалыг үйлдэж болдгүй юм бэ? Тэр мэд үйлдсэн бодгал нь шажныг огоот гүйцээхийн тулд шударгаар боловсруулах бясалгалыг дадуулснаар нэгэн суудал дээрээ тэдгээр бүгдийг анхааран авах болно. Тиймээс бодийн сэтгэл хүртэл зоригдлын аймаг нугуудын амслаг гарах ахуул дахиж эхнээс нь сэдэв нижгээд бүрийн амсалгыг шамдалгүйгээр гаргах хэрэгтэй. Энэ адилын замыг үлгэрлвээс нэгэн замаар олон удаа явах лугай адил болоо. Тэр адилын ёсоор та бүхэн бодийн сэтгэлийг хүртэл амсалгыг гаргаж үйлдэсний дараа нууц тайрны мөрийн хоёр зэрэг дор ёсчлон шамдаарай. Хэрвээ та бүхэн тэр мэд үйлдвээс ялгамжаатай онолыг үндэстэй төрүүлэх болмоо. Үүний тухай өдий төдий дандар болон их бүтээлчдийн номлол сургаалт дурдсан байдаг. Мөн та бүхэн жалваа бен сава хийгээд түүний шав нарын адилаар нас ахар босон цөвүүн цагийн нэгэн насанд хослон орхуйн очир дарийн хутгийг илтэд бүтээж чадна шүү дээ. Одоо бид бүхэн бодийн дээд сэтгэлийг үүсгэснээр ялгуулсадын хүүгүүдийн ханцшгүй явдалд орохын тухайд хязгааргүй огторгуу лугаа сацуу 6 зүйлийн хамаг амьтны тусын зовлонг амарлуулах бөгөөд тэдний бурхтын худагт байгуулахын ерөөлийг уншицгаая. Тиймээс бодис адвын явдалд орхон ерөөлийг уншиж үлдээ. Хэдийгээр энэ нь манай лам их эрдний ёс журам бусч төвс баясгалантын ширээт лам нарын сайхан уламжлалт тул үүнийг дахин сэргээх хэрэгтэй. Жингээд бүгдээрээ ерөөлөө алгасралгүйгээр агаараас уншиж үлдээ. Дараа нь тэрээр бодис адвын явдалд орохын зориулахыг айлдсан буй за. Ингээд бид бүхэн мандал, ерөөл, үлзий оршуулах уншлагыг уншиж үлдсэн билээ. Энэ нь цаг хугацааны эцэст ч болов балархахгүй. Огоот гүйцэд шажны шим болсон мөрийн зэргийн сайн журмыг тэтгэх зорилготой бүлгөө. Тэрвэр бидний болон гурван ертөнцийн мунхагийн зузаан харанхуйг нэн ихээр арилгасан нь юутэй зарлагын ачтаа вэ?